Монгол улсын хэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлцэх асуудлыг үндсэнд нь дэмжиж байгаа. Хуулийн нийт томьёоны зарим заалтыг дахин хард үзэх бас шаардлага байгаа мó гэж бодож байна. Нэгдүгээрт хуулийн төслийн 3.1.15-д хэлийн хяналтын байгууллагад хэл хамгаалах гайл мэргэжлийн хяналтын байгууллага гэж хамруулсан байгаа. Гэтэл хуулийн төслийн 17-р зүйл буюу 17-1 улсын хилээр нэвтрүүлэх үеийн хяналт шалгалтанд хэл хамгаалах гайл мэргэжлийн хяналтын байгууллага виз үйлчлэлийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор гадаадын иргэн харьяатын байгууллага ажиллана гэж орсон байгаа. Тэгэхээр хуулийн төслийн 3.1.15-д гадаадын иргэн харьяатын байгууллагыг бас энд бол оруулах нь зүйтэй юм болов уу гэж бодож байна. Яагаад бас эндээс нь гарсан байгаа юм болоо гэдгийг тодруулах хэрэгтэй болоо гэж бодоод. Хоёрдугаарт хуулийн төслийн 26-1-д хэлийн дэглэмийг сахиулах улсын хил хамгаалалт хэлийн инженер техникийн байгууллагыг барих зорилтоор улсын хилийн шугамаас дотгош 15 км-с илүүгээр тусгай журам тогтоосон нутаг дэвсгэрийг улсын хилийн зурвс хийнэ гэж заасан байна. Гэтэл хуулийн төслийн 26-3-д энэ хилийн зурвст хуулийн хууль тогтоомжоор хоригдсноос өөр ажил үйлдвэрлэл явуулж болно гэсэн ийм хоёр заалт ингээ хоорондоо зөрчилдөөд байх юм а. Эндээс хилийн зурвс гэсэн энэ 15 км газарт уул уурхайн хайгуул олборлолт ашиглалтын ажил бас эрхэлж алт бусад эрдэс баялаг ашиглаж болохоор ойлголт төрөөд байгаа юм а. Тэгэхээр 15 км газар нутагт нутаг уул уурхайн чухал баялаг ашиглахад бас тиймч баг газар бишээ. Энэ талаар бас тайлбар авъя гэж бодож байна. Гуравдугаар хуулийн төслийн анхны хилцүүлгийн үеэр хилийн мэрэгжлийн байгууллагуудын төлөөллийг оролцуулан бас хилцүүлэг явуулж санал хүсэлтийг нь сонсож нэр томьёо заалтанд бас өөрчлөлт оруулах нь зүйтэй юм болов уу гэж бодож байгаа юм. Энд юу хэлж яах вэ гэхээр ер нь бол 17-1 заасан байгаа байгууллагууд буюу хил хамгаалах гайл мэрэгжлийн хяналт тэгээд энд энэ гадаадын иргэн хаяатын байгууллага эндээс одоо бас ажлын хэсэгт оруулвал яасан бэ гэж санал гаргаж байгаа юм аа. За сайд хариулах уу, ажлын хэсэг хариулах уу? За ажлын хэсэг хэн 83 дугаар микрофон сэргэлэн генерал хариулъя. 82 уу? 82. За хил хамгаалах ерөнхий гадрын дарга сэргэлэн хариулж байна. Бэлэг тишүүний асуусан асуулт. Энэ улсын хилийн зурвасд үйл ажиллагаа явуулахыг хориглохыг 23-3-р тодорхой заагаад өгчээ. Энд хоригдсон зүйлүүдээс бусад хязгаарлалтыг тодорхой бас зааж өгсөн байгаа. Хоригдсноос бусад гэдэг нь таны саяхан хилдэг ашигт малтмалтай холбоотой нэг асуудал яригдж байна. Тэгэхээр энд бүр хатууруулсан заалт бид хуучнаасаа нэмж оруулж ирсэн юм аа. Улсын хилийн зурвасад ашигт малтмалтай холбоотой альва асуудлыг шийдвэрлэх нь засгийн газар шийдвэрлэнэ гэд бүр тодорхой заагаад орцсон. Тэгэхээр энэ бол засгийн газрын бүрэн эрхийн асуудал. Яагаад энэ засгийн газартай яасан бэ гэхлээр ашигт малтмалын тухай хууль 2006 оны хуулийн дээр улсын тусгай хэрэгцээний газарт ашигт малтмалын үйл ажиллагаа явуулах эрх нь засгийн газар шийдвэрлэхээр байгаа юм лээ. Тэгэхээр ашигт малтмалын хуультайгаа нийцүүлж энэ хилийн зурвас буюу газрын тухай хуулиараа улсын тусгай хэрэгцээний газарт хамарч байгаа энэ газарт ашигт малтмалын альва үйл ажиллагаа явуулах асуудлыг засгийн газар шийдвэрлэхээр оруулж ирсэн. Танилцуул дуслаа. За Мөнхбаатар гишүүн асуулт асууя. Нэмж хариулах юм уу сайд? А? За Бямцгц сайд. Бямцгц сайд нэмж хариулъя. Манай ажлын хэсгээс нэмээд сая өөр асуултууд гарсан бас хариулчаарай. Тэр хилийн бүс, хилийн зурвастай холбоотой асуудлыг бас тийм хардлага сэрдлэг бас яваад байгаа л да. За урд нь бол яг хуу хилийн бүс дүүл ажиллагаа явуулахдаа хил хамгаалах байгууллагаас зөвшөөрөл аваад үйл ажиллагаа явуулахар байсан. Сая бол хин
Сэргэлэн генерал хэллээ. Хэлийн зурвасд үйл ажиллагаа явуулах тохиолдолд засгийн газраас зөвшөөрөл авна, засгийн газар энийг шийднэ гэд. За мөн одоо бас ярьж байгаа яг ямар үйл ажиллагааг та сорьглох уу гэдэг тодорхой хуулийн заагаад өгсөн байж байгаа. За хэлийн бүс буюу одоо хэл орчмын нутаг дэвсгэр тэгээ дээрэс нь дэр одоо хэлийн зурвасын асуудал бас яриад байгаа. Тухайлах юм бол дархан цаастай газар нутагт үйл ажиллагаа явуулж болох нь хэлийн дагуу байж байгаа одоо ашигт малтмлын ордуудыг энэ хууль батлагдсанаар ашиглах эрх нь нээлттэй болох нь гэдэг бас хардлах сэрдлийг бас хэвлэл мэдээллийн хэрэгсээр явж байна лээ. Тэгэхээр тийм зүйл байхгүй гэдгийг бас энэ хэлчмээр байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэр хэлийн зурвасд үйл ажиллагаа явуулахдаа тэр тусгай хамгаалалттай газар нутаг дархан цаастай газар нутаг биш болвол засгийн газар шийднэ. Хэл хамгаалалт байгууллага шийдэхгүй. За дээрэс нь хэрвээ дархан цаастай газар нутаг байх юм бол зөвхөн улсын хур шийднэ. Ийм байдлаар зохицуулагдаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэр дархан цаастай газар нутаг тусгай хамгаалалттай газар нутагт бол үйл ажиллагаа явуулах энэ асуудал бол бүгдээрээ улсын хурл засгийн газрын мэдэлд байгаа. Хэл хамгаалах байгууллага ямар нэгэн байдлаар энэ зөвшөөрөл авах асуудал байхгүй гэдгийг нэмээд хэлж чинь хуулийн тийм зүйл орсон зүйл байхгүй. За мөнхөө